Сайн бацхан уу Тамира байна. Суртай. За өнөөдөр та бүхэнтэйгээ өтрийн өрсөл төвчин болон мөөгөн төвчний талаар ярилцсана. За тэгэхээр эмэгтэй бие махбод тэр дундаа нөхөн үрчих эрхтэн тогтцоол маш нарийн зохицуулалттай явагддаг. За эмэгтэй шээс бэлгийн тогтолцоо эрхтэй хүнийхийг бодвол богино байдаг учраас гадна болон дотны нэм бактериар үүсгэгдсэн өрсөлөөр өвдөх эрсдэл өндөр байдаг. За тэгэхээр өтрийн маань өөрөө өвдөвч болон ийм хүндийн хэсэгтэй. За өвдөвч хэсгийн өрөвслийг бол вульвит, за хүндийн хэсгийн өрөвслийг нь вагинит. За энэ хоёр хоёул хавцарсан байвал вульво вагинит гэж нэрлэгдэв. За утрамон өөрөө дотроо тодорхой хэмжээний pH-тай, тодорхой хэмжээний чийгшэлтэй, за мөн тодорхой хэмжээний ашигтай бактерийг агуулж өгдөг байна. За тэгэхээр утрын өрөвслийг үүсгэх шалтгаан нөхцлүүдийг тайлбарлавал, за нэгдүгээр антибиотикийн зөвсгөө хэрэглээ. За бэлгийн олон хавтагчтай байх, за тохиолдлын бэлгийн хавталт хамгаалтгүй оролцох. За мөн цэвэрлэгдсэн эмэгтэйчүүдийн хувьд эстроген даврын багасталтай холбоотой өвтрийн хуурашлалтаас үүдсэн өвтрийн өрөвсөл, өрөвслөр өвдөх, за мөн жирэмсэн эмэгтэйчүүдийн хувьд дархлаа тогтолцоо харьцангуйс бол за мөн даврын цогцоллого алдагдсантай холбоотой өвтрийн өрөвслөр өвдөх магадлал нь өндөр байдаг. За мөн нийтийн саунд дуршинд ойрхон орох, за мөн дотор угаалгыг маш ихээр хийх эдгээр шалтгаанууд бол өвтрийн өрөвсөл үүсэх гол шалтгаанууд болтгоо. За шинж тэмдгийн үед гэх юм бол өвтрэнээс ялгарх ялгцсан их хэмжээтэй болж ирнэ. За тэгэдгээр нь өнгө үнэрлэх болон за би гадны бэлэг эрэхтэн болон одоо бэлгийн их баг уруул захтанж хорсох, улаах, хорсох гэсэн шинж тэмдгүүд илэрнэ. За эмчилгээний үед гэвэл за эмчилгээний хувьд шалтгааны болон шинж тэмдгийн эмчилгээнүүд хийгддэг. За шалтгааны эмчилгээнд антибиотик болон мөөгөнцрийн эсрэг, за шинж тэмдгийн эмчилгээнд pH болон чиглэлэг, за ашигтай бактерийг нэмэгдүүлэх эмчилгээнүүд хийгддэг. Эдгээрийг нэг дор цогцлоосон өтрэний лаб болон шахмлууд байдаг. За анхаарал татсан та бүхэндээ баярлалаа. Тамира байлаа. Сувдаа байлаа.